За. Данзуурын дөрөв маш амжилттай. Сүтэс гарч ирлээ. Хоёр дараа сусралт яа. Огттоо тэнцвэр алдсан шинжгүй. Амжилттай болж байна. За, эргэлт. Урагш. Хүс савлттай. Амжилттай болж байна. За, хоошо хоёр дараа алдар гэсэн. За, үнээр мундаг байна. Данзуурын дөрөв тамирчсан болж өстой. Гаргуу хийж байна. Сандис. Хош. За, яа, за маш хэцүү үргэлтий хийлээ. Тэгээд яг хаалч бас тэнцвэр алдах оо үндэстэй байла. Үнэхээр энэ тэмцээн дээр бол бас харагдаагүй хүнд элементийг сайн тамирч хийж байна. За, унахад бол одоо шууд нэг баал, нэг бүтэн оноо асуулна гэдэг гоо. За, ихтэй уулын тамирч наа ол эсрүү бол нэлээд өгөх баха. За, буулт энэ дэсэр нэ. За, хөл одоо би ихрээд хоёр бүт эргээ бооч. За, үнэхээр мундаг юм аа. Маш хүнд элемент хийж байгаад бол унсан. За, тэрээс л одоо бусдаар бол алдаа мадаггүй сайн байлаа. За, илти алгаа нь бол харагдаж байна уу? Одоо дамжуурхан дээр хахад одоо би тэнцвэр энэ контрол жоо байдал уцсгал хөдөлгөөний тайван хийж байгаа. Маш гол нь энэ тамирч бол маш тайван хийж байна. Сауто, Японии.